зүйл тодруулъя. Монгол Ардын нам бол зүүн төвийн нам гэж би ойлгож байгаа. Тэгээд өглөөжингөө ярьсан. За миний ярих гэж байгаа асуулт бол 15 дугаар зүйл шүү. Энэ зарчмын зөрүүтэй санал 15 дугаар зүйлийн 1-7-1. Тогтоолын төслийн 2 дугаар абзацын 1-7-1-т холбогдуулж би асуух гэж байна. Өглөөжингөө бид ярьсан шүү. Монгол орон сүүлийн 8 жил эрх баригчдын буйнаар мөнгө хүлэгчдийн дэваажин болж хувирсан. Монгол банкны талаар Монгол банкныхантай өглөөжингөө ярьлаа. Хэвээр мөнгө хүлэгч хэвээрэл байх юм шиг байна. Одоо ард түмнийг бүр нэг сөхрүүлж өгнө 2 дугаар юмд ороод ирсэн байна. 1-7-1 дээр эрчим хүчний өртөг шингэсэн тарифын тогтолцоог хэрэгжүүл санхүүгийн алдагдлыг зохистой төвсөнд хөрөгхөө гэх. Тэгээд хэрэглэгчдэд борлуулах цахилгааны тарифыг нэмэгдүүлэх хувь 64% гэж байгаа шүү. Хэрэглэгчдэд борлуулах дулааны тарифыг нэмэгдүүлэх хувь 28% гээд ороод ирсэн байна. За би энэ төсөвтөөр тооцоог харж байхад бол 27.6 тэрбум төгрөгөөр дулааны зардлыг нэмсэн. 189.9 тэрбум төгрөгөөр дулааныг, цахилгааныг бол 27 тэрбумаар энэ улсын төсвийг нэмсэн байгаа шүү. Тэгэхээр энэ бол бодиттой болж байна л да. Энийг яг ард иргэд дийлэх үү? Би нэмэхгүй гэж хэлээгүй шүү дээ. Митигейшн, та нар зөөлөх бодлого барьсан уу? Одоо энэ ингээд 12 сарын 1-ээс эхлээд 1 сарын 1-ээс эхлээд 25 ондоо цахилгаан, дулаан 30, 50% нэмэгдэх нь байна. Энэтэй холбогдуулаад миний асуух асуулт. Өнөөдөр өмнөх онуудын дамжуулан зээлдүүлэх үрийн үлдэгдэл нь эрчим хүчний салбарт санхүүжилтийн талаар би мэдээлэл өгье. 1.1 их 80 төгрөгийг байна. Доллараар авсан зээл шүү. Зарим одоо зээлүүд бол 93 онд авсан байлээ. Доллараар авсан. Тэгээд дараад нь богино хугацаанд өөр 381 тэрбум төгрөг. Энэ их 1.5 орчим их 80 төгрөгийг ард түмний нуруунд дээр шууд тавьж байна. Энэ дандаа төрийн өмчит компанид голдуу авсан байгаа. За би наривчилж хэлье. Төрийн болон орон нутгийн өмчит аж ахуйн нэгжид олгосон зээл 766 тэрбум төгрөг нь үлдэгдэл нь. Хугацаа хэтэрсэн зээл нь 109 тэрбум. За ингээд үлдэгдэл нь 892 тэрбум төгрөг. За энэ дээр бол одоо дандаа төрийн өмчит компаниудын араас нь энэ том том тендерүүд байна. Өнөөдөр улсын их хурлд сонгуулиар хамгийн их донор санхүүжилт өгдөг компаниуд бүгдөө эрчим хүчний тендерүүд рүү уухайлан дайраад байгаа учрыг одоо л ойлголоо. Энэ дээр ингээд 58 компанид энэ одоо энэ тендерүүдийг өгсөн байна. Энэ асуудлаа нэг тийш нь болгоод энэ дамжуулан зээлдүүлсэн энэ асуудлыг шууд ард түмний нуруунд дээр зүгээр ингээд аваачаад хайчих биш. Зөөлрүүлэх, үе шаттай байх бодлого байж болох уу? Өнөөдөр та бүхний яриад байгаа өглөөжингөө ярьсан инфляц, үнийн хөөрөгдөл, төгрөгийн худалдаа авах чадварт энэ дулааны үнийг 50% өсгөх, энэ захилгааны үнийг 30% өсгөх гэд орж ирсэн байгаа хууц ёстор байгаа шүү. Энэ юм чинь тэгээ нөлөөлөхгүй юу? Энэ ард иргэдийн амьдрал ад жаргалтай болгоно гэж бид энд бүгдөө орж ир суусан шүү. Хитгэн сарын өмнө жаргаагаад өгнөөл гэсэн. Орж ирээл бид дуу нэгтэйгээр одоо 50% дулаан 30% захилгаа нэмэхэд болж байгаа юм уу? Тэднийс байна зүгээр гэж одоо та нарт хэлээд байгаа юм уу? Энэ талаар надад тодруулж хариулт өгөөч. Хамгийн гол миний асуулт энэ олон дамжуулах өр төлбөрүүдээ яагаад шийдэх? За, улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд, чойжсрын сайд. Хариулъя. Гамбатар гишүүн, зээл тусламж аргагүй эрхэнд л улсын төсвийн хөрөнгө оруулалтын орон зай бага байсан учраас өнгөрсөн жилүүдэд зээл, гадаадын зээлээр төслүүд хэрэгжүүлсэн. Яг өнөөдрийн байдлаар та зөв ярьж байна. Эрчим хүчний салбарын урт хугацаатай өр төлбөр 1.8 их 80. Сүүлийн жилүүдэд алдагдaltaа ажилласан учраас энэ алдагдлууд өр төлбөр, богино хугацаатай өр төлбөр болж хувираад 23 оны жилэтсийн байдлаар 370 орчим тэрбум төгрөг, 24 оны алдагдлаа нэмэхээр 540 орчим тэрбум төгрөгний алдагдaltaа богино хугацаатай өр төлбөртэй ийм нөхцөл байдалд байгаа юм. Цахилгаан эрчим хүчний үйлдвэрлэх, дамжуулах, түгээх, хангах зардал нийлээд 1 кг эрчим хүчний өртөг өнөөдрийн байдлаар 285 төгрөг үнэтэй өртөгтэй байна. Ард иргэдэд борлуулж байгаа үнэ бол 140 төгрөг байна. Хоёр дахь
энэ дамжуулан зээлдүүлсэн энэ зээлийг төслүүд нь эргэн төлөхгүй болвол ондоо тийм төлөх субъект байхгүй учраас одоо бид нар Эрдэнэ өрөнгөөс цахилгаан станцыг гэт улсын нэг зээл магнат зээлэр хэрэгжүүлнэ гэж ярьж байгаа. 250 орчим сая долларын зээл авна. Энэ муу ялгаагүй Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц төрийн өмчтэй компани ирээдүйд энэ зээлийг төлөхөөс ондоо арахгүй. Авсан бол төлж таарна. Урдны засгийн газрын тэн дотор бий ч бас орно. Яг засгийн улс төрөө бодсоор байгаад эрчим хүчний үнийг нэмэгдүүлж чадахгүй явсаар байгаад ийм хэмжээний хүндрэл дурсан үнэн байгаа юм. Тэгэхээр эрчим хүчний үн тарифыг ойрын хугацаанд нэмэгдүүлэх талаар хэлэлцээр тооцоолууд явж байна. Эрчим хүчний тухай хуулиараа эрчим хүчний зохицуулахаараа хинээс хараад бусаар улсын хурлаач тэр засгийн газраач тэр эрчим хүчний яамаач тэр тусдаа эрчим хүчний тарифыг нэмэгдүүлэх шийдвэрийг гарганаа. Өнөөдөр уулын эрчим хүчний зохицуул асуудлыг хариуцсан үндэсний хороон дээр 17 цагаас танилцуулах ёстой байсан. Улсын хурлын чуулган сунж хурлж байгаа учраас энэ хойшлох болов уу гэсэн ийм байдалтай байгаа юм. Ойрын хугацаанд ард иргэдэд бол энэ талаар үн тарифын өөрчлөлтийн талаар эрчим хүчний зохицуулахаараа мэдээлэл хийх бах. Бод байдал бидний байгаа үн байдал нь энэ. За сайн хүүгийн Ганбаатар гишүүн тодруулж суй. За эрчим хүчийг нэмнэ гэдэг дээр бүр улайраад шийтгсэн юм шиг байна. За дулаан эрчим цахилгааныг нэмсэн тохиолдолд ард иргэдийн ялангуяа жижиг дунд үйлдвэрлэл аж үйлдвэрлэгчдийн нуруун дээр бол энэ асар том ачаал болж нөгөө өглөөжингөө яриад байсан инфляци энэ болгон чинь хүндэрнэ. Та бүхний яриад байгаа ханшийн алдагдлыг 93 оноос хойш доллараар авсан зээлүүдийн ханшийн алдагдлыг ард түмний нуруун дээр л тавих гэж байна гэсэн үг. Энэ олон тендерүүдийн булхайнуудын алдагдлыг л ард түмний нуруун дээр тавих гэж байна гэсэн үг. Энэ дээр зөөлөх, үе шаттай хэрэгжүүлэх бодлогууд байгаа юу? Хамгийн гол нь технологийн шийдлүүд яагаад гаргаж ирэхгүй байгаа юм бэ? Маш олон дэлхий дээр захилгааны эрчим хүчний дулааны технологийн шийдлүүдийн гарц гаргалгаа байхгүй гэж энэ асуудлыг шууд ингэж ард түмний нуруун дээр тавина гэдгээр ингэж амархан шийдэж болохгүй. Хоёрдугаарт экспорт янз бүрийн бизнесийг тэлэх бодлого яагаад барихгүй байгаа юм бэ? Өглөөжингөө ярьлаа шүү дээ. Иргэд дээр за, чойчлсрын сайд